mucho de mujer, bo. Chintanas, Nick, Huni, Soxon, Austin, Gin. Sabatano, Ginena, der Unotrim Slippy aus Hor, M. Schien, TikTok, Pitchhut, der Reaktion, B. Repeten, der Pitchhut, der Buddha in Bildet, Artisan, Otto Hamming Bossen, B. Kiste Ranzara, Urunda Bas Ranzara, B. Außer der Kiste Ranzara, die Mutte, Urunda Gilling und Tragar, Harnhoo өрөөнд урда ганцхан гэрэл хасаачаад байж байна. Ганцаархан. Би урд нь ингээд хүмүүсийг TikTok, аимшиг TikTok бичлэгүүд дээр reaction хийж авахын урд нь үдчихсэн. Тэгэлд амир эвгүй амир санагдчихсан. Өгөн хоёр түүхтэйгээ хамтдаа хий гэж бодож исэн. Тэсэн чи тэр хоёр одоохондоо байхгүй байна. За за түүх бүгдээрээ одоо эхэлцгээе. За. Scary video from the internet. Техникийн зүйл гайгүй дайггүй. За дараахан. Тийм үстэ брээр мөш. Тийм үстэ брээр мө. Хөөч. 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 Ячи. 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 Oh my god. Хоёр дахь тал нь би бүр ингэ бууж өгөх гээд ингэ боддоо. Одоо заа мөнхөд чид наа. Бууж өгөхгүй. За дараах. Э? Юу ч юм. Ялчо. За за дахиад үзээд ойлгосонгүй. За дахиад. Би ойлгочихсэг боллоо. Яасан гэж чинь? За эхлээд эрэгтэй эмэгтэй хоёр хүн лертэнд хамтда ороо суусан. Хотел руу орж байгаа. Гурван давхарт буусан. Буцаад хідэн одоо өдөр ч юм уу хідэн одоо цагийн дараа ч юм уу. Гурван давхраас ганц эрэгтэй хоёр чиндантай хамт хурж ирсэн. Имхтэй гүүгээрээ. Тэгээ миний хувьд юу гэж бодож байгаа вэ гэхээр энэ доор хаштаг дээр нь болохоор аллаг гэвцэн байхгүй murder. Тэгэхээр ерөнхийдөө энэ эрэгтэй алгуурчин. Тэгээ тэр имхтэй та алчаад тэгээд энэ доор харагдаж байгаа эсвэл гүчиж маадгүй чинтандаа хийгээ авьяцсан гэж бодож байна. I don't know. Та нар юу гэж бодож байгааг доор коммент хийж дэвч дүүрээ. Би бол хийж бодож байна. Тий. Бэж та. Бисний мацсан. Энийг ингээд үдчихсэн чинь доор нь комментэн дээр нэг хүн did he just killed her гэд тэр түүнийг ачж байгаа мó гэсэн чи доор нь юу ийцсэн бэ? Yes, he did. Тэмээ тэр тгсэн гэдэг нэг мэдээний бичлэг оруулсан байна. Grace Malane shows him taking a carpet cleaning machine to his apartment and leaving with a suitcase the day after he was last seen with the British backpacker. Hours of CCTV footage from cameras around central Auckland show the 27-year-old coming and going from the City Life Hotel where he lived and where Ms. Malane died sometime on the night of December the 1st. Showed the man leaving the City Life Hotel and going to the warehouse to buy a suitcase. He also went to a supermarket and receipts show he bought cleaning products, gloves and gum and paid for them with cash. Hour later, the man is seen wheeling a baggage trolley up to his room and then wheeling it into the lift with two suitcases and a sports bag on it. The court has heard Ms. Malane's body was in one of them. Ms. Malane's body was found in a suitcase buried in a shallow grave in the Waitakere. Би зүйтэй. Бичи ингэсэн гээ.
нэг эрэгтэй хотел руу орж ирсэн. Орж ирснийхаа дараа гараад нэг дэлгүүр оронгуудаа чиндаа авсан. Хоёр чиндаа. Супермаркет руу оронгуудаа цэвэрлэгч бодисууд авсан гинэ. Тэгснийхаа дараа хотел руу буцаж ирээд чиндаа наваад гарсан. Хэд хоногийн дараа чиндаанаас нэг хүний цогц нь олцсон гэж эмэгтэй хүн. Тэр нь цааны тандаа нөгөө нэг мэдээ дээр харсан. Тэр зургийн тэр хүн. Тэр эмэгтэй хүн гэсэн. Oh my god, ямар ямар юм бэ? За дараах юм шүү дээ. Сүнсэнд эзэн дүүсэн нэ. Тэр би үнсэд гүн айтарай. За. Уэ. Арсно танар. Нэг эмэгтэй сүнс мэдгүй нэс би эндээ сүнс орсон юм бөө мэдсэн юм. Ингээд амар сонь сонь үйлдэл хийгээл аян маяг нь гэж хагарч магараал. Тэнгүүд хамгийн эвгүй зөө унтж байгаа найзыгаа хараад цусад ингэ боддоо. Энэ эмэгтэй хүн юм уу, эрэгтэй хүн юм бэ? Эмэгтэй юм шиг үү, найз л юм шиг байна. Миний бодлоо. Тэг найзыгаа хараад цусадах юм амар би. Тэгээд нэг унтж байхдаа буцаад идэв штэ. Нэг тийм өвчм тим юм байж магадгүй. Эсвэл сүнсэнд сүнс дотор нь орсон байж магадгүй гэж юм. Нэг тийм их үү коммент бичсэн байна. За дараах нь. Slenderman caught on camera. Slenderman. Yay, за Slenderman. Slenderman юу гэсэн гэж нэг хүний камерт нь харагдсан. Дугуй тавьж байгаа хүн. Харсан уу? Энэ бол Genius Slenderman юм биш үү? Wow. Cool. In this video, a man and a woman enjoy a casual conversation as the girlfriend records them using a camera VHS recorder that she's found. The man asks her to put it back, and as the conversation continues, the video begins to become distorted. The woman turns around to return the camera and finds the slender man towering over her in the hallway. She tries to run as the video becomes increasingly distorted. They try to climb out the window, and the video ends. Мэсгэнэ эмхтэй найз бандтайгаа хамт ингээд байж исэн гэртэн. Тэгээд тэр хоёр ингээд нэг ярилцж мэрилцжсэн гинэ. Тэгээд эмхтэй ин камера өөр тийш ин хануулсан чинь Slenderman харагцсан. Тэнгүүт нь хар хурдаараа гүгээд хойноос нь Slenderman хөөгөөд тэгэл ингээд бичлэг нь дууссан гинэ. За дараа хэмжлэг үзсгээд хөл. How did this happen? Comment when you see it. Хартын тандар эргүүлэнгүүд тэр нүн хойгор норч ихсдэсэн чинь ингээ оо нэгтлээд энэ хүний нэгтлээд байна. Дараа тэгэхэд харуулъя. How did this happen? Ингээ яг нэгтлээд байна. Тэгэхэд одоо. Одоо тэр цаана нугаа зөө. Одоо ингээ дэлхэнгүүд цаана нугаа юм гинт урагш хагаж байна. Энэ хүн сүнс юм болоо. Тэгэхгүй. За дараах зүгээр дараах нь үздэг. The fuck is happening? Gotta go. Get me out. Нэг гэр бүл аялаа тавьжсэн гинэ. Тэгсэн чинь нэг юм газар ингээ хүмүүс ингээ бүгд ингээ зогсцсон. Нэг ч хүн хөдлөхгүй. Бүгд яг бай байндаа ингээ зогсцсон гэсэн гинэ.
Бүгд зогссон байж шít. Ямар эвэри. Хэрэг би ийм юмд таруулгаад би л зүгөө байтдггүй. Би бол амар байна. Бараг шууд гүй хараад гүйвэн. Эсвэл шууд машин аим хурдтай явуулна. Have you seen this man in your dream? Чи энэ хүнийг зүүдэндээ харж ирсэн үү? Би юу гэсэн? Нэг хүнийг бичлээс үзчихсэн байна. Энэ хүн болохоор ингээд баахан хүмүүсийн зүүдэнд нь орж ирдэг. Зөндөө олон хүмүүсийн зүүдэнд нь орж ирж ирсэн юм хүн гэж ярьдсан билээ. Яг амьдрал дээр энэ хүн байдаггүй. Гэхдээ зөндөө олон хүмүүсийн зүүдэнд нь үзэгддэг нэг тийм хүн гэсэн. Коммент нь үшил та. Түүний зүүдэнд харуул юу болох юм бэ гинэ? Тийм ээ, би түүний зүүдэнд харж ирсэн. Тэр намайг алсан бас манай гэр бүлийг алсан гинэ. Энэ хий юм бэ? Би түүний зүүдэндээ хит хит удаа харж ирсэн. Гэхдээ би энэ хүний хизээч үнэн харж байгаагүй нэ. Яг амьдараа харж байгаагүй. Үгүй би харж байгаагүй. Гэхдээ энэ зургийг жаарсан дараа зүүдлэх юм шиг байна гэнэ. Яг үнэн. Би харж байгаа ч гэсэн энийг барь үзний дараа зүүдлэх юм шиг байна. За бүгдээрээ тэгвэл дараагийн хамжлыг үздэг. Үе. Мах юм бах та. Ямар юм бэ? Яа гэж юм бол коммент дээр нь бол энэ юу гинэ мэдрэл нь аж магадгүй ингээд шууд үхээгүй байсан амьдныг шууд ингээд зүсэнгүүт юуч дэмшиг байна. Иймэрхүү болдог гэж магадгүй. Нэг хүн зомби мит гинэ. Би магадгүй хүний мах аж магадгүй гэсэн юм уус байна. Ачи амьд байна гэж. Тэс дараа хэмжиж үзцгээе. Энэ бол зөө 100% ямар нэг юмтай холбоотой сүнс мүнс. Яагаад вэ гэхээр энэ зүгээр энэ хүн яаж ч үсэрсэн, яаж ч унсан хизээч ингэж нисч унахгүй. Ямар нэг хүн тийм бүр ингэж татуулж байгаа эсвэл ингэж шидүүлж байгаа юм шиг унахгүй та нар хардаг хэрэг. Тэгэхээр ихнес нь үзээ зөө. Тарарай. Зүгээр зогсож байгаа. Хартаа бүр ямар ч тийм зүгээр зогсож байгаа. Гэсэн ч хатаг бүр ингэж хийсч байгаа юм шиг унжаад. Энэ бол анаха бараг сүн саваа шийдсэн гэж магадгүй шүү. Комментэн дээр нь тэр яг л энэ нөө машин дайруулж байгаа юм шиг харагдаж байна. Яг үнэ яг машин дайруулхаар ингэж ингэ түлхэгддэж шүү. Яг тийм харагдаж байна. Snapchat. Би тэгэж хийж селфи авах. I'm done. Одоо би ингэ сууж байгаад ингэ селфи авсан чи. No, дараахан. Caption дээр юу өгсөн бэ нөгөө гэхээр хоёр алуурчин яг нэг цагт хамтдаа камерт бичигдсэн нь гэдэг капшнтэй. Тэгээ та нар ингээ харуул зав энэ эрэгтэй нэг хүүхдийг хулгайлаа явж байгаа. Энэ эмэгтэй болохоор ууцтай юм цус ингээ аваа явж байгаа юм шиг үнэ юу. Тэгж байгаа ингээ асгцсан. Oh my god. Тэгсэн чи нэг хүн наадах чи хүн хулгайлаагүй юм биш үү гинэ. Эмэгтэй нь болохоор зөв хүүхдээ аваа явж байгаа. Эмэгтэй нь болохоор зүгээр л будан будаг аваа явж байгаа гинэ. Харин бус нь болохоор дандаа харваас наад хүн чи ингээд наад охины чи хулгайлаа явж гин. Энтэргээд тэгж юм. За дараах. Үсгэнэ. 3 цагт босцтол гинэ. Хүүхэд нь ээж рүүгээ энийгээд харцсан гэж. Одоо би дараа нь хүүхдтэй болох гэдэг. Тэгээ хүүхдтэй ингээд унтуулчаад ингээд сэрсэн чинь манай хүүхд надад ингээд хараад чинь харж ингээд бодхоор бас л амар л. Тэгэхээр харчих. Дахиад энэ хүүхдтэй цараг нэг хараад.
Гэхдээ би хөөх хөөхтэй байна тийм. Эсвэл зүгээр ингэсэн бол яг уу ингээд унтчихсэн чинь ээж нь сэрээд хүүхдээ харсан чинь хүүхд нь хэтэрхий баярландаа болоод ээж рүүгээ инээжсэн бол яг. Энд чи мэдэхгүй. Эсвэл зүгээр ингээд за миний охин ээж нэгс TikTok бичлэг хийгээ тий. Ээж нь ихэл гингүүд миний охин амар ингээд инээгээд байж арай гэл ээж нь TikTok хийсэн бол яг. За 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 хамгийн сүүлийн бичлэг үтцгий. Би яасан аялын влог амрах юм. Nakita niyo ba yun guys? Parang may tao kanina doon. Bakit biglang nawala? Teka nga lang, kahit nang pa. Guys, tingnan niyo. Kita niyo ba? Kanina nakatago siya doon sa may puno. Tapos ngayon, ayan na. Oh my gosh. Sunod pa rin siya sa akin. Sunod pa rin siya sa akin. Sunod ba to? Takin na natakbo na hinahabi na ako. Pwede rin po. Pwede rin po. Shit. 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 Ano sa mga gusto? Takin sa mga Pero hindi na nalagat. Karay karawalin na ito. Us. Sar us na buod pasad arsan na. Тэнд нэг creepy TikTok видеонууд хүмүүс бүр яг ингээд санаатайгаар хийх юм болов эсвэл санамсруугаар хийгдсэн юм болов гэж би яар бодож байна. За тэгээд өнөөдрийн миний гэртээ ганцаараа aim шин TikTok-ууд дээр reaction хийж байгаа бичлэг таалагдсан бол та бүхэн like-аа, subscribe-аа дараадгүй. Тэгээд part 2-ын хэлмээр байгаа бол бас comment хэсэг дээр part 2 хэлгийг гэж бичдэг үү. Тэгвэл дараагийн бичлэг үргэлжлүүл. Bye then!